бид нар валютын сангийн хөтөлбөрийн үед 2016 оноос зарим хөрөнгө оруулалтуудыг хацааж үтсэн, зарах гэж хүртэл үтсэн. Гэтэл ингээд нэг сумандаар нэг 2-3 давхар барьцсан барилгыг бол нэг авахаа дахин олдтгүй юм бил. За дээрэс нэмээд нөгөө олон жил зарцаахаар дараа нь барилгын одоо хөшлийн төвөөс бийдэг юм уу? За энэ чинь одоо хундаа мөн ингээд олон жил ил байх юм бол энэ дараа нь ашиглан авах боломжгүй болно шүү. Одоо аюултай болно шүү, эрсдэлтэй болно шүү. За дээрэс нэмээд нөгөө олон жилийн өмнөхөр тооцсон төсөв төртгүүд нь барилгын компани дахин үнэлүүлээ. За бид нар бол энэ үртгээр бол хийж болохооргүй боллоо гэд сэргээр төсөв төртгөн дараа нэмэгдээд ороод ирдэг. Бас юм эрсдлүүд байгаад ирдэг. За ингээд манай Монгол улсын хувьд бол бид нар нэг юм яг төсвийн орлого маань жилээс жилд нэмэгдэж байна. Энэ бол бас манай бизнес эрхлэгчэд, аж ахуй нэгжүүд, иргэд олон нийт энэ бол Монгол улсын төсвийн орлогын 90% татвараас бүрдүүлдэг. 90%. За нэг үлдсэн 10% нь Монгол улсын газар нутгаар өнгөрч байгаа навигацийн орлого гэх мэт ч нэг жоохон хувиас ноогдлоо шиг гэдэг ингээд жоохон хувиас бас бүрддэг. Тэгэхээр бидэнд олон улсын байгууллагуудаас бид өөрөө өрснөө ч гэсэн эрдэмтэн судлаач шүү өгж байгаа гол зөвлөгөө бол төсвийн орлогод нэмэгдэж байгаа сайн байна. Гэхдээ төсвийн орлогоо бид нөөдөр төрөлжүүлэх хэрэгтэй байна. Үүн дээрээ анхаарах хэрэгтэй байна гэдгийг бас бид нар хэлчихэе.